За, сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийн монгол хэлний хичээлээр утгасан эсээний хөтөч санаа дэвшүүлсэн асуудлыг тодорхойлох гэсэн ийм хичээл үзнэ. За, тэгэхээр ятгасан эсээ гэдэг бол магадгүй та бүхний хувьд бол нэлээн тийм бэрхшээл үүсгэсэн том хэмжээний юм шиг санагдаж ээж магадгүй. Хамгийн энгийн ойлголт нь юу байдаг вэ гэхээр бид ямар нэгэн уриалга бичих, өргөдөл бичих, өөрийнхөө тодорхойлтыг бичих гэсэн ийм бичлэгийн одоо хэлбэрүүд дээр бол өөрөөр хэлбэл бусад хүнд өөрийнхөө хийсэн зүйлийг хэрхэн яаж ятхан энэмшүүлэх вэ гэсэн ийм арга хэрэглүүрийг бол ашигладаг. За, тэгэхээр бид бол ийм байдлаар ойлгох юм бол энэ эсээг ойлгох нь бол хамгийн хялбар болох юм аа. За, тэгээд өнөөдрийн хичээлээр бол хэрэглэгдэхүүн болгож ардын уран зохиолч Хөдөлмөрийн Баатар Лодонгийн төдвийн Аргалын утаа гэсэн энэ эсээн дээр бол уншиж ажилланаа. За, тэгэхээр Лодонгийн төдвийн эсээг бол бид 10 дугаар ангидаа гүйдэл газрын 11 дугаар ангидаа хурдаа нэмэх чам гэсэн эсээнүүдийг бол уншиж судалсан байгаа. За, тэгэхээр өнөөдөр ятгсан эсээ гэж яг ямар онцлогтой вэ гэдгийг одоо үзэхийн тулд Аргалын утаа гэсэн эсээг уншицгаая. Бүгдээрээ эсээний эхлэл хэсгийг эхлээд уншиж ярилцъя. За, тэгэхээр өнөөдрийн хичээлээр бас эсээг уншиж судлахдаа бас үргэлжилсэн үгийн нэлээн том хэмжээний одоо эх бичвэрүүдийг уншиж судлахдаа бас яаж шинжилэн судлах вэ гэсэн аргачлалыг бас өнөөдрийн хичээлээс та бүхэн маань олж авна. За, тэгээ бүгдээрээ сурахжийнхаа 92 дугаар хуудсанд байгаа Аргалын утаа гэсэн эсээний эхлэл хэсгийг хамтдаа уншицгаая. Аргалын утаа. Аргалын утаа буригласан малчны гэрт төрсөн бие гэж бахархан хэлэхэд өрөндийнх нь ч дорондынхонд ч үл ойлгогдоно. Голдуу сөрөг талаар ойлгож түүнд сонирхмоор юм юу байх вэ дээ гэж бодоцгооно. Учир нь тэд нүүрсний утаа буригласан нүсэр хотын хүмүүс. Утаа гэдэг зүйл хоёр янзаар ойлгогдохгүй нэг зүйлийн нэр боловч урд нь аргалын нүүрсний гэсэн тодотгол өгөөд яривал хоёр өөр утаа гэдэг нь мэдэгдэнэ. Чулуун нүүрсний утаанд аргалын утаанд байдаг ач тустай юм бас байхгүй. Тэгээ Монгол хүн бүрийн одоо мэддэг энэ аргалын утаа энэ эсээнд ямар өвөрмөц одоо шинэлэг санаагаар ямар одоо зүйлийг тусгасан гэдгийг бүгдээрээ уншиж судалцгаая. За, эсээнд дэвшүүлсэн асуудлыг олоорой гэсэн асуулт байна. Даалгаврын асуулт. За, энэ асуултыг эхлээд бүгдээрээ дэвтэр дээрээ жагсааж бичээрэй хүүхдүүд ээ. За, та бүхэн эсээнд дэвшүүлсэн асуудлыг эсээний эхлэл хэсгээс дэвтэр дээрээ жагсааж бичсэн байх. За, тэгвэл багш дэлгэцэн дээр энэ эсээний дэвшүүлсэн асуудлыг дөрвөн хувилбараар үзүүлсэн ийм даалгаврыг бол дэлгэцэн дээр харуулж байна. За, тэгэхээр саяын асуултыг бол та бүхэн хариулсан байх аа. Тэгэхээр та нарын хариулсан арга зам одоо яг энэ хичээл дээр яг дэвшүүлсэн асуудлыг хэрхэн зөв болох вэ гэсэн аргачлалтай хэрхэн одоо тохирч байна, хэрхэн дөхөж очиж байна гэдгийг та бүхэн маань бас анзаараарай. За, тэгэхээр энэ хариултыг олохын тулд хамгийн түрүүнд мэдсэн байх ёстой юм юу вэ гэвэл асуудал гэж юу вэ гэдгийг бид нар мэдсэн байх ёстой. За, тэгэхээр асуудал гэж яг юу юм бэ гэдгийг 8 дугаар ангидаа бас 9 дугаар ангидаа 11 дугаар ангидаа та бүхэн бас судалсан байгаа. Тэгэхээр асуудал гэдэг бол ерөөсөө зохиогчийн хүсэж байгаа зорилго, тэгээ одоогийн нөхцөл байдлын хоёрын дундаас бол асуудал гэдэг зүйл урган гарч байдаг. Та нар дэлгэцэн дээрээс харж байна. За, тэгэхээр яг энийг хараад та нар яг энэ зохиол дээр ийм зүйлүүд хаана байна вэ? Яг энийг илэрхийлсэн өгүүлбэр хаана байна вэ гэдгийг зохиолоосоо олоорой. За, ингэж олсныхаа дараа зохиогчийн байр суурь энэ асуудлын яг аль талд нь байна вэ? Үүнийг илэрхийлэх ямар баримтууд байна вэ гэдгийг бүгдээрээ хараарай. За, энэ дарааллын дагуу та бүхэн маань дэвтэр дээрээ ажилласан байх аа. За, тэгэхээр бүгдээрээ дэвтэр дээр ажилласан эсээний эхлэл хэсгээс асуудлыг олсон даалгавар маань хэр зэрэг зөв зүйтэй болсныг бүгдээрээ дэлгэцэн дээрээс дахин харцгаая. За, тэгэхээр бидний өмнө өгөгдсөн одоогийн нөхцөл байдлын эсээний эхлэл хэсэгт ямар байгаа вэ гэхээр за мэдээж бидний одоо хэрглэж байгаа түлш бол нүүрс байгаа, чулуун нүүрс байгаа. За, тэгвэл энэ маань ямар байдлыг үүсгээд байна вэ гэвэл бидний амьдарч байгаа хотын агаарын бохирдлыг маш ихээр одоо бий болгож байгаа. За, тийм болохоор чулуун нүүрсэнд бараг ашиг тустай юм байхгүй гэсэн санаа нь болохоор өнөөдрийн одоо нөхцөл байдлыг илэрхийлсэн ийм өгүүлбэр юм. За, нөгөө талаасаа зохиогч юу хүссэн бол гэж. За, тэгэхээр мэдээж зохиогч бол аргалын утаагаа өгүүлээд аргалын утаа аргал түлшээ хэрэглэвэл одоо аминд дэлзийтэй юм а гэсэн талыг барьсан байж болох юм. За, тэгвэл энэ хоёрын дундаас ямар асуудал үүсэх вэ гэдгийг илэрхийлсэн өгүүлбэр дээрх одоо хариултанд ямар ямар хариултууд байсныг бүгдээрээ эргэж харцгаая. За, тэгвэл дөрвөн хариултыг бол асуулт даалгаварт өгсөн байгаа. Тэгэхээр тэр дөрвөн хариултаас за энэ хоёр хариулт бол за зохиогчийн дэвшүүлсэн асуудлыг олоход хамгийн ойрхон хоёр хариулт юм а гэв. Та нар маань бас яг олсон байх аа гэж бодож байна. За, тэгэхээр дэвшүүлсэн асуудлыг бол зохиогч бол аль нэг асуудлыг одоо сонгож дэмжсэн байж таарна. За, тэгвэл энэ дэлгэцэн дээр бидэнд бол хоёр асуудал гарч ирээд байна. Тэгэхээр энэ хоёр асуудлыг яг аль нь энэ ятгасан эсээний дэвшүүлсэн асуудал юм бэ гэдгийг бүгдээрээ дахин судлан шинжилцгээе. За, энийг олохын тулд яах вэ гэвэл мэдээж эсээний эхлэл хэсэг рүү дахиад бид уншина гэсэн үг. Тэгэхээр энэ ялангуяа нэлээн том хэмжээний эхийг уншиж ойлгох хамгийн чухал арга бол юу вэ гэхээр нарийвчлан унших, дахин дахин унших гэсэн ийм аргачлал байдаг. За, тэгэхээр эсээний эхлэл хэсэг ямар бүтцтэй байна вэ гэдгийг бүгдээрээ дэлгэцэн дээрээс харъя. За, эсээний эхлэл хэсэгт бол мэдээж эхлээд суурь мэдээлэл, дараа нь үндэслэл, тэгээд хөтөч санаа гэсэн ийм гурван үндсэн хэсэг байдаг байна. За, тэгвэл энэ гурван үндсэн хэсэгт юу юу өгүүлсэн бэ гэдгийг бүгдээрээ ярилцъя. За, мэдээж суурь мэдээлэл гэдэг бол юу байсан бэ гэхээр аргалын утааны талаар бол зөвхөн монгол хүмүүс л ойлгох юм аа. Энэ бол гадаад орны бусад хүмүүст бол нэлээд ойлгомжгүй зүйл юм аа гэсэн тийм мэдээлэл байсан бол дараагийн одоо үндэслэл гэдэг нь юу вэ гэхээр ерөөсөө энэ мэдээллийг ойлгохгүй байгаагийн шалтгаан нь болохоор тухайн хүмүүс бол нүүрсний утаа буригласан нүсэр хотын хүмүүс юм аа гэсэн ийм одоо үндэслэлээр хамгийн эхний одоо мэдээллээ баталж өгсөн ийм хэсэг байгаа. За, тэгвэл өөрөөр хэлбэл хамгийн төгсгөл нь юу вэ гэхээр чулуун нүүрсний утаанд, аргалын утаанд байдаг ач тустай юм бас байхгүй гэсэн энэ өгүүлбэр бол энэ эсээний хөтөч санаа байгаа юм. За, тэгэхээр энэ гурван хэсгийн яг алинд нь бидний сая олсон асуудлууд байна вэ хүүхдүүд ээ? Энийг олоорой. За, тэгэхээр мэдээж та бүхэн бол харсан байх аа. Тэгэхээр суурь мэдээлэл буюу үндэслэл гэсэн хэсэгт бидний сая олсон хоёр асуудлын аль аль нь байхгүй. За, мэдээж хөтөч санаа буюу хамгийн төгсгөлийн хэсэгт байгаа өгүүлбэрт болохоор бидний сая олох гэж байгаа хоёр асуудал бол хоёулаа нэг өгүүлбэрт орсныг бол та нар харж байна. За, тэгэхээр эсээний хөтөч санаа яг хаана байдаг вэ? Хөтөч санааг илэрхийлсэн өгүүлбэр маань ямар өгүүлбэр байдаг вэ? Хөтөч санаан дотор дэвшүүлсэн асуудал хэрхэн орсон бэ гэдгийг бас энэ хэсгээс та бүхэн маань маш анхааралтай харж ойлгоорой. За, чулуун нүүрсний утаанд, аргалын утаанд байдаг ач тустай юм байхгүй гэсэн ийм өгүүлбэр байна. За, энэ өгүүлбэрийг бид нар яаж задлан шинжлэх вэ гэхээр мэдээж өмнө ангид үзсэн, ялангуяа дунд ангид үзсэн одоо хэл зүйн мэдлэгээ ашиглая. Тэгэхээр бид нар нийлмэл өгүүлбэрийг энгийн өгүүлбэр болгох, энгийн өгүүлбэрийг нийлмэл өгүүлбэр болгох гэсэн ийм одоо дасгалуудыг бол бид нар зөндөө ажилладаг байсан. За, тэгэхээр эсээний одоо асуудлыг олохын тулд энэ хөтөч санааг илэрхийлсэн өгүүлбэрийг хоёр энгийн өгүүлбэр болгож задлах ийм дасгалыг ажиллая. Та бүхэн маань дэвтэр дээрээ энгийн өгүүлбэр болгон задалж бичээрэй. За, мэдээж бол энэ та нарын хувьд бол хамгийн хялбар даалгавар байх. Яагаад гэвэл энэ хөтөч өгүүлбэр дотор болохоор хоёр энгийн өгүүлбэрээс бүтсэн байгаа. За, нэг нь болохоор чулуун нүүрсний утаанд ач тустай юм бас байхгүй гэсэн ийм энгийн өгүүлбэр, нөгөө нь болохоор аргалын утаанд ач тустай юм байдаг гэсэн ийм хоёр энгийн өгүүлбэр нийлээд энэ хөтөч санааг илэрхийлсэн нийлмэл өгүүлбэрийг бүтээсэн байна. За, тэгвэл бүгдээрээ эндээс энэ хоёроос чухам яг аль нь асуудал вэ гэж, яг юуг асуудал гэж зохиогч үзээд байгаа юм бэ гэдгийг үзэхийн тулд ахиад энэ өгүүлбэрүүдээсээ өгүүлэгдэж байгаа юмыг олъё. За, энэ хоёр өгүүлбэрт ямар ямар зүйл өгүүлэгдсэн бэ гэдгийг дэвтэр дээрээ бичээрэй хүүхдүүд ээ. За, мэдээж энэ хоёр өгүүлбэрт болохоор өгүүлэгдэж байгаа хамгийн чухал юм юу вэ гэхээр чулуун нүүрс, аргалын утаа гэсэн ийм хоёр зүйл өгүүлэгдэж байгаа. За, тэгэхээр бидний сонгож авсан хоёр хариултан дотор байсан хоёр зүйл хоёулаа энэ хөтөч өгүүлбэр дотор багтсан байна гэдгийг та бүхэн маань анзаарсан байх аа. За, тэгэхээр зохиогч энэ хоёр асуудлын яг чухам аль нэг дэмжсэн бол энэ одоо хөтөч санааг илэрхийлсэн өгүүлбэрийг ингэж задалсан задал одоо аргачлалаас та бүхэн маань хөтөч санаа гэж яг юу хэлэх юм бэ? Хөтөч санааг илэрхийлсэн өгүүлбэр дотор юу юу байдаг юм бэ? Энэ өгүүлбэр маань энгийн өгүүлбэр байх уу, нийлмэл өгүүлбэр байх уу, ямар бүтэцтэй байх вэ гэдгийг бас эндээс нэлээд сайн ажиглаж байгаа байх гэж бодож байна. Энд бидний хамгийн гол дэвшүүлсэн асуудал юу вэ гэхээр хоёр асуудал гарч ирсэн. Энэ хоёр асуудлын яг чухам аль нэг зохиогч дэмжсэн бэ гэсэн ийм одоо зүйлийг хийх даалгавар бидний өмнө бол тулгараад байгаа. Хичээлээр яг ямар аргачлалыг багш нь санал болгож байна вэ гэвэл эсээг уншиж судлахдаа судлан шинжилж унших гэсэн ийм аргачлалыг одоо санал болгож байна. Яагаад гэвэл бидэнд дэвшүүлсэн асуудлыг олох хэрэгцээ байгаа учраас энийг батлахын тулд бид нар эсээний үндсэн хэсэг рүү орж байгаа. За, ингээ бүгдээрээ дараагийн зогсолборыг уншъя. Аргалын утаа буригласан малчны гэрт төрж өссөн хүмүүс сүүлийн үед нийслэл Улаанбаатар руу хошуурцгааж нүүрсний утаа баагсан хотын хүмүүс болцгоосоор байна. Дурлаж ирсэн тэр хотод нь жилдээ 5 сая гаруй нүүрс түлдэг дулааны 3-4 станц. 400 гаруй тонн нүүрс түлдэг, 250 гаруй жижиг уурын зуух, 625 мянган нүүрс түлдэг, 240-д мянган өрх гэр. Жилийн сэрүүн улирал, ялангуяа өвлийн саруудад алтан тэвшийн хөндийг утаан тэвшийн хөндий болгож орхидог. Нүүрсний тэрхүү утаа нь 200 гаруй төрлийн бодисыг дээш нь цацдаг ч хүмүүсийн хамраар дотогшоо орно. Тэр утаанаас хордсон хүмүүс нийслэлд гэхэд л жилдээ 1600 хүрч нүд аньцгаадаг болсоор удлаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага агаарын чанарын стандартаас Улаанбаатарын утаа 35 дахин илүү байгааг тогтоожээ. Нийслэлийн хүн ам айл өрх жил ирэх тусам олширсоор байгаа болохоор нүүрсний утаа нэмэгдсээр байх нь мэдээж. Нүүрсний утаанаас хүчилтөрөгчийн давхар исэл үхэрлэгэхий, азотын давхар исэл хар тугалга гэхчлэн гай хөөний юм гарч иргэдийг их багагүй, хүүхэд хөгшидгүй утсаар байна. За, та бүхэн маань бас сургаж эхэлсэн. Энэ хэсгийг бол уншсан байх аа. За, тэгэхээр бидний одоо гол зорилгоо олохын тулд судалж байгаа энэ хэсэгт маань яг юу юуны тухай өгүүлснийг бүгдээрээ эхлээд ярилцацгаая. За, тэгвэл мэдээж энэ нийслэл хотод бол хүн амын нягтаршил, хүн ам ирж суурьших одоо байдал ихэссэнээр болохоор агаарын бохирдол бий болж байна. За, энийг дагаад болохоор агаарын бохирдлоос 200 гаруй хэмжээний хорт бодис бий болж байна. За, энэ нь яах вэ гэхээр хүн амын маань эрүүл мэндэд сөргөөр нөлөөлсөн ийм аюултай зүйл тулгараад байна гэсэн ийм асуудал. За, тэрнээс гадна Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тогтоосноор болохоор Улаанбаатарын утаа бол агаарын чанарын стандартаас 35 дахин илүү байна гэсэн ийм мэдээлэл. За, ингэснээрээ бол яах вэ гэхээр утааны хоруу чанар бол нэлээд ихсэж байна гэсэн ийм мэдээлэл байна. За, тэгэхээр мэдээж энэ зогсолборыг болохоор ямар зорилгоор оруулсан бэ гэхээр чулуун нүүрсний утаанд ашиг тустай юм байдаггүй гэсэн энэ одоо санааг дэмжихийн тулд тухайн зогсолборыг оруулсан байна. За, тэгвэл эсээний дараагийн хэсгийг бүгдээрээ уншицгаая. За, энэний тулд бид нар энэ хүртэл хийсэн үйл ажиллагааг бүдүүвчлээд харцгаая. За, тэгвэл эсээний эхлэл хэсэгт болохоор суурь мэдээлэл, үндэслэл, дэвшүүлсэн асуудал буюу хөтөч санаа байдаг бол дараагийн үндсэн хэсэг рүү бид нар ороод хамгийн эхний зогсолборыг бол уншсан байгаа. За, тэгэхээр энэ зогсолборт юуны тухай гарсан бэ гэхээр чулуун нүүрсний утаанд ашиг тустай юм байхгүй гэсэн ийм санааг бол энэ зогсолборт дэвшүүлсэн байна. За, тэгэхдээ энэ зогсолборт ашиг тустай юм байхгүй баримтуудыг бол зохиогч нэлээн сайн оруулж өгснийг та бүхэн бол сая харлаа. За, тэгвэл энэ зогсолборт юу байхгүй байсан бэ гэхээр аргалын утаанд ашиг тустай юм байдаг гэсэн энэ санааг бол дэмжсэн баримт, дэмжсэн агуулга бол энэ зогсолборт гарсангүй. За, тийм учраас бид дараагийн зогсолборыг уншиж судалцгаая. За, зогсолбор 2. За, бүгдээрээ сургаж дэлгээд хамтдаа уншицгаая. Аргагүй эрхэнд ийм хувь тавилан доосруулж байгаа ч гэсэн арга барагдсан юм биш. Арга олон байна. Хийн түлш, био түлш, салхин болон наран эрчим хүч гэж үнэгүй шахам их булагтай хор багатай түлш захаас аван байж л байна. Багахан хөдөлмөр зүтгэлэл дутсаар байна. Аргаа барагдахад аргалын утаандаа утуулж суувал аминд өлзийтэй юмсан ч. Бараг 50 сая малтай болж буй өнөө үед өвөг дээдсийн мянга мянган жил гал голомттой бадрааж ирсэн аргал хоргол хөрзөн хаа яагүй л хэвтэж байна. За, тэгэхээр энэ хэсэгт яг юу юуны тухай өгүүлчих вэ? Зохиогч одоо ямар асуудлыг дэмжиж вэ гэдгийг бүгдээрээ ярилцъя. Ийм хувь тавилан доосруулж байгаа ч гэсэн энэнээс гарах одоо арга зам олон байна. За, магадгүй аргалын утаанд утаагаа уугуул суувал аминд өлзийтэй юм биш үү гэсэн ийм санааг бол зохиогч дэвшүүлсэн. За, энэ нь болохоор юу вэ гэхээр өгүүлэгчийн байр суурь яг аль талд байна вэ гэдгийг яг энэ хэсгээс бол барагцаалж болно. За, нөгөө талаасаа яах вэ гэхээр хаа сайгүй хэвтэж байдаг одоо аргалаа хэрэглүүл яасан юм бэ гэсэн ийм санааг бол зохиогч бол давхар гаргасан байна. За, тэгэхээр энэ зогсолбороороо зохиогч яг аль санааг дэмжсэн бэ гэхээр за мэдээж аргалын утаанд ашиг тустай юм байгаа их байдаг гэсэн энэ санаагаа бол дэмжсэн зогсолбор орж ирж байна. За, тэгэхээр хоёр зогсолборыг уншсан нэг нь бол нүүрсний утаанд ашиг тустай юм байхгүй гэдэг санааг дэмжсэн бол хоёр дахь зогсолбор болохоор аргалын утаанд нэлээн ашиг тустай юм байдаг гэсэн ийм санааг дэмжсэн ийм зогсолбор байлаа. За, гурав дахь зогсолборыг хамтдаа уншъя. Аргал бол зөвхөн түлш болоод зогсдоггүй юм болдгоороо хор цацдаг нүүрснээс хавьгүй ариун эд гэдгийг монголчуудын нүүдлийн малчны соёл иргэншил эрт дэвэн гарт нотолчихсон зүйл. Нэгд аргалын утаанд утагдаж насаа элээдэг учраас монгол малчид хир баргийн өвчинд нэрвэгддэггүй. Төрийн байтугай өрхийн эмнэлэг ч шаарддаггүй байсан урт түүх замнал бий. Аргалын утаа эрүүл агаар хоёроор амьсгалдаг тул хөдөөнийхэн одооны амьсгалын замын гэгдэх өвчинд нэрвэгддэггүй байсан гэж болно. Итгэмээргүй боловч итгэлтэй хэрэг. За, хоёрт монголчууд аргалын утааны нууцыг Энэтхэгийн нэгэн их эмч эрдэмтэн доктор Шарма олж мэдээд Монголоос аргал аваачиж уушигны тахал туссан хүмүүсийг аргалын утаагаар утсан чинь их амжилт олж утааны эдгэх чадалд гайхсан байна. За, энэ мэдээг дахин хэлэв штэ гээд энэ мэдээг хаанаас авсан одоо эх сурвалж оруулсан байна. За, тэгвэл бүгдээрээ энэ хэсгийг одоо яг ямар утга агуулгад гаргаж байна вэ? Энийгээр одоо яг аль санааг дэвшүүлсэн асуудлаар дэмжив ээ гэдгийг бүгдээрээ харцгаая. За, мэдээж бол аргал бол түлш болоод зогсохгүй эм болдог юм байна. За, тэгэхээр эм болж байгаа энэ аргалын одоо ийм гайхамшигтай чанарыг Энэтхэгийн эрдэмтэн Шарма, за мөн Японы эрдэмтэн болохоор олж мэдээд энийг бол ялангуяа уушгины тахлыг бол аргалын утаагаар эдгээсэн ийм гайхалтай баримтыг бол энэ хэсэгт оруулсан байна. За, тэгэхээр мэдээж энэ цогцлбор болохоор аргалын утаа бас ашиг тустай юм байна гэсэн санааг бол дэмжсэн ийм цогцолбор орж ирж байна. За, тэгвэл бүгдээрээ дараагийн цогцолбор руу оръё. За, дараагийн цогцолбор, гурав дахь цогцолборын үргэлжлэл энэ нэлээн урт цогцолбор байгаа учраас одоо хоёр хувааж оруулсан байгаа. За, 3 Японы эрдэмтэн аргалын утааг судалж үзээд түүнд элдэв өвчний нэн устгагч байгааг тогтоосон нь аргалын утааны тухай яриад буй нь том баталгаа болж өгөх мэдээлэл юм. Тэгэхдээ Монгол малчдын шээзгий түйж цуглуулдаг Монгол аргал л тийм чанартай болохоос өөр орны өөр малын баас тийм биш нь мэдээж юм. Сарлаг гэхэд л 200-аад төрлийн эмийн ургамал иддэг мал шүү дээ. За, 4 Монголчууд судар номыг баримтаглаад хоймрынхоо авдар дээр нандигнан тавьдаг уламжлалтай билээ. Авдар дээр тавиасдаа олон жилийг өнгөрөөсөн судар аргалын утаанд шаралтлаа нэвчсэн байдаг. Тийм судрууд манай үндэсний төв номын санд хэдэн зуугаараа бүр 1920-од онд судар бичгийн хүрээлэн байгуулагдахаас эхлээд бараг 100 шахам жил хадгалагдаж байгаа. Гэтэл тэдгээр судруудад орчин үеийн цаасан номын өвчин болох мөөгдөх, хорхойтох, чийгдэх, тоосдох аюул огтхон ч халдаагүй байсаар байгаа билээ гэсэн. За, ийм санааг илэрхийлсэн цогцлбор байна. За, тэгэхээр энэ цогцлборт одоо ямар агуулга гарч байгааг та нар унших явцдаа бас нэлээн баримжаалсан байх гэж бодож байна. За, тэгэхээр мэдээж бол аргалын утаанд бол элдэв янзын өвчний нянг устгадаг ийм чанар байгааг бол нээсэн байна. За, тэрнээс гадна яг Монгол аргал, яг Монгол малын иддэг аргал түлш бол яг ямар чанартай вэ гэдгийг онцлогийг бас харуулсан. Жишээлбэл одоо Монгол малын идэж байгаа өвс ургамлаас шалтгаалаад тэр аргал түлшний чанар нь бол бас арай өөр байдаг юм а гэсэн санааг гаргаж ирсэн байна. За, тэрнээс гадна одоо бидний хамгийн одоо сонирхолтой мэдээлэл бол Монгол гэрийн авдар дээр байнга тавиастай байдаг судар маань ямар нэгэн чийгдэх, хорхойтох, тоосчих гэсэн ийм номын өвчинд нэрвэгддэггүй байдаг нь бас аргалын утаатай холбоотой гэсэн ийм баримтыг оруулж өгчээ. За, тэгвэл бид нар эсээний үндсэн хэсгийг сая уншиж дууслаа. Тэгэхээр бид нар уншиж судалсан зүйлээ энэ цаг урчлалаас харцгаая. За, тэгэхээр бидний хичээлийн эхэнд дэвшүүлсэн асуудал бол дэвшүүлсэн асуудал юу вэ? Тэрнийг батлах гэсэн ийм зорилготой байсан бол энэ одоо хэсгүүдээс та нар хэдэн цогцолборын дэвшүүлсэн асуудлыг одоо дэмжиж байна гэдгийг хараарай хүүхдүүд ээ. За, тэгээ эндээс бүгдээрээ өөрсдийнхөө сонгосон зөв хариултыг харцгаая. За, тэгэхээр мэдээж бол хоёр цогцолбор дэвшүүлсэн асуудлыг дэмжиж байгаа нь бол энэ загвараас бол тодорхой байна. За, тэгвэл сая үзүүлсэн загварчлалаас бидний хийсэн ажлын үр дүн маань харагдсан байх аа. Тэгэхээр өнөөдрийн хичээлээр бид нар дэвшүүлсэн асуудлыг олох ёстой байсан. За, мэдээж хамгийн олон цогцолбор дэмжсэн учраас эсээнд дэвшүүлсэн асуудал бол аргалын утаанд ашиг тус их байдаг гэсэн хариулт бол зөв байна гэдгийг баталж болно. За, ингээд өнөөдрийн хичээл дээр үзсэн мэдлэгээ ашиглаад эсээний гол санааг илэрхийлсэн өгүүлбэрийг олох даалгаврыг гэртээ ажиллаж ирээрэй. Анхаарал тавьсан хүүхдүүддээ баярлалаа.